Өглөөний мэд төргийн үзэгчтэй өглөө хөтлөөр мэдэн мэдээлэлээр үргэлжлэн хөрчөө. Яг миний хойно байгаа энэ улаан автобусны талаар та урд нь сонсож байсан. Тэгэхээр Double Decker Bus буюу энэ давхар автобусыг 1927 оноос эхлээ нийтийн тээврт ашиглаж эхэлсэн байх юм. Ингээд энэ талаарх мэдээллийг дэлгэрэнгүй хүргэе. Их Британий нийслэл Лондон хот бол хөгжингүй орнуудад хамгийн их барьлагдсан Европын холбооны хамгийн шигүүс суршаалтай томоохон хотуудын нэгээр нэрлэгддэг. Лондон хот 7 сая гаруй хүн амтай, Британий хүн амын 12% нь энд орсон суудаг юм а. Мөн дэлхийн хамгийн романтик 10 хотын 9-т жагсдаг байна. Тээврийн салбар маш сайн хөгжсөн төдийгүй зүүн гарын дөрвөн баримтлагдаг иргэд голдуу метрогоор зорчихыг илүүд үздэг байна. Лондон хотын билег тэмдэг болсон зүйлсээс дүртвэл хоёр давхар улаан автобус, хар такси, улаан утасны бүхэг зэрэг олон зүйлсийг нэрлэж болох юм а. Лондон хотын замын уулзарууд тойрог хэлбэрээр огтлцдаг. Босад метрополис хотуудын адил байнга төвчрэлт өртдөг байна. M25 дугаартай зам нь хамгийн их ачаалттай замуудын нэг тооцогддог. Энэ замын нийт урт нь 195.5 км юм. Долоон сая гаруй хүн амтай Лондон хотод өдөр бүр энэ улаан давхар автобусаар маш олон хүн зорчдог. Яг энэ өнгө төрхөө 1965 онд бас яг ийм дизайнтай болгож бас өөрчилсөн юм байна. Лондонгийн хамгийн их төвчрэлтэй замуудаар явхдаа өдөрт 8 фаунд төлөхийг шаарддаг басан. Хотын байнга төвчрэлт үүсдэг дүүрэгт оршин суудаг жолоочнор машина тавиад нийтийн тээврээр явахыг илүүд тооцдог болсон байна. Английн билег тэмдэг болсон давхар автобусыг дэлхийн бусад орнууд ч гэсэн нийтийн тээвэртэ ашиглаж байна. Сонирхолтойгоор 1941 онд хатагтай Филлис Томпсон Англид давхар тээврийг хэрэгсэл жолоодох зөвшөөрөлтөй анхны эмэгтэй жолооч болж байжээ. Декер автобусны одоогийн загварыг 1956 онд нэвтрүүлснээс хойш бараг хагас зуун жил Лондон хотын нийтийн тээврийн сүлжээний гол нэрийн хотос болсоор байгаамаа. Лондон хотоор аялахыг хүссэн жуулчид $28 төлж давхар автобусаар аялах боломжтой байдаг юм байна. Энэ өглөө үзэгчдэд зориулсад Английн билег тэмдэг болсон давхар автобусны талаарх мэдээллийг хүргэлээ. Маргааш өглөө харин Нью-Йоркийн шар таксины талаарх мэдээллийг хүргэх болно. Ингээд өглөө хөтөлбөр үргэлжлүүлж байна.